Сайн байцгаана үзэгчдээ. Онцлог уран бүтээлч нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр телевизийн хаамарт бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Пүрүүхүүгийн Батундрах маань хүрэлцэн ирсэн байна. Ингээд телевиз үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс таньд сайхан өдрийн мэндийг хүргье. За маш их баярлалаа. Өнөөдөр онцлог уран бүтээл гэж сайхан нэвтрүүлгийнхаа зочин хаамарт төрсэн ТВ төрлөсийн хамт олон уран бүтээлч та хүндээ маш их баярлалаа. Сэнхэрлэгцээ үзэн суугаа монголчуудаа энэ сайхан өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Алхын сайхан хүүхнүүд нар мэтэл жавхаа та авсан утагми миний би хорё Нэвтрүүлгийн нэрнээс ахуулаад бас онцлогтой онцлог уран бүтээлч гээд уран бүтээлийг одоо амлиулж яваа. За тэр одоо уран бүтээлээр авгалагдаж яваа. Энэ сайхан онцлогтой уран бүтээлчдийг бас нэвтрүүлгийнхаа зочин хаамарт үрж оролцуулж байгаа. Тэгэхээр зэрэг хоёулаа яриагаа тун утгахгүй болох ч байгаа. Бусдын нутагт хүүчнь явнаа гэсэн одоо би даасан сайхан тоглолтынхаа талаар яриагаа эхлүүлье гэж бодож байна. За баярлалаа. За тэгэхээр бусдын нутагт хүүчнь явна гэж энэ сайхан уран бүтээл маань зохиогдоод 20 жил болчиход байгаа. За энэ дуу маань бол яаж утсан бэ гэдэг хэлэхээр Завхан аймгийн Цагаан жил утсан минь түүх 50 жилээ болох гээд тухайн одоо сумын одоо хүргэн Завхан аймгийн дөрвөлжин сумын уу бол Батлагэрэг ах маань гэргийнхээ төрсөн нутагт одоо ойдн дуу тавьчихё гэдэг юм. Сэтгэлийн одоо нэг сайхан үзүүр дор дууныхаа шүлгийг хүчээд Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Ганбатархад одоо хандсан. Энд дуу маань их сайхан аялагуудад дуу болоод анх Эрдэнэ нутгаа ят маань дуулж олон төмний хүртэл болгосон юмд байгаа. За дараа нь Ариун Баатарга ах маань дуулсан. За би бол одоо 13 жил болж байгаа. 13 жилийн одоо хугацаанд энэ дуурамтлаад дуулжсан. Одоо дуулсаарч байна. Тэгээд одоо өнөө цагт бол одоо бас Монголын ард түмний маань дуулах дуртай, сонсох дуртай дуулж байгаа. Бас урамтай хүний маань бас нэг урам байдаг шүү дээ, тийм ээ. Евро нэгэн тууштай уухгүй хөдөлмөр сэтгэлтэй юм гэдэг бол одоо хөнгөлийн үсрэх гэрлийг бол одоо нэг би жоохон гэгээтэйгээр харах гэж байна шүү дээ. 10 гаруй жилийн хөдөлмөрийн үр шимийг, тийм ээ. Тэгэд энэ сайхан уран бүтээлээр нэрлээд одоо анхныхаа уран бүтээлийн тоглолтыг UB Palace-ийн концертын танхимд за нэгвээр хэлэх юм бол одоо энэ дууныхаа 20 жилийн ойд зорилсан сайхан хүндэтгэлийн тоглолтыг нийслэлчүүдэд өргөмөрөх гэж байна. Ваа, 4 сарын 29-нд 19 цагаас UB Palace-ийн концертын танхимд бусдын нутагт хүүчин явна гэсэн анхны бид бас уран бүтээлийн тоглолт тоглохдож байгаа. Тэгэхээр энэ сайхан уран бүтээлийн маань тоглолтыг бол одоо манай уран бүтээлчдийн очроонол холбоо зохион байгуулж байгаа. За ингээд энэ уран бүтээлчд очроонол бол зохион байгуулад мөн одоо Монголын нийтийн дуучтын нэгдсэн холбооны уран бүтээлчд оролцож байгаа. За мөн одоо Монгол улсын ардын жүжигчин Батцүх ах, Монгол улсын гай жүжигчин Батбаяр ах, дуучин жүжигчин Төр сайхны Эрдэнэ баяр гэдэг ер нь онцлог уран бүтээлчд маань их орос одоо миний тоглолтыг сайхан чимж байгаа. Тэгмэн одоо дээрээс нь бүх зэргийн дуучгийн Эрдэнэч уулгын симфон найрал хөгжмийг одоо бүрэн бүрэлдэхүүнээр нь одоо тоглолтонд оролцуулж байгаа. Ингээд тоглолтын талаар яриад байх юм бол маш олон одоо сюрпризүүд байгаа. Тэгэд одоо ер нь бол энэ сайхан зочин хоймортой онцлог уран бүтээл гэж одоо бүтээлч гэдэг нэвтрүүлэгтээ өрсөн учраас тоглолтын талаар яриад байх уу, дуурам бүтээлийн талаар ярих, тийм ээ. Тоглолтынхаа ярилцлагын түр хоошин тавиад бусдын нутагт хүүчнь явна гэдэг дуу
хотондрох дуучинд одоо очихулсан тэр цаг үе. Тий. За ямар одоо шалтгаан наар тэр дуугт болох болов оо? Яагаад одоо заавал бат хотондрох байваа? Тий, бас юмны их гоё утга учир ерөөл юм болов гэж бодод. Ер нь тэгээд би одоо 20 жилийн өмнө хэл болоод хүүхдтэй байсан байгаа. Дөнгөж одоо 8 дугаар ингээд төсчихсөн хүүхэд юм анзаардаг л байсан байна. За тэгээд би ингээд 13 жилийн өмнө болсон шалтгаан нь би яг ингээд сургуулийн төгсчтэй аймгийн хөгжим драмын театрт дагалтанд очсон гар ажилд орсон юм. Тухайн аймгийнхаа. Тийм аймгийнхаа. Тэгээд тэнд нэг тухайн үед одоо уус бүсийн одоо баруун бүсийн одоо очрооны шигшмэл хурд тэгээд сайхан даншиг надсан болоод тэр үед би энэ дуугаа сонссон юм байхгүй юу? Тэгээ YouTube руу ороод ингээд үзсэн чи яалтч хөө анзаардгүй хүн чинь угаасаа нэг хажуудах анзаардгүй гэхээр YouTube руу ороод ингээд сонсон чинь дуган тийм амар малар дүүрэн буурал мянган будан татна гэдээ ингээд ороод ирч байгаа. Тэгээ наран тоонт төглөө болно гэдээ ингээд лавшруулаа явсан чинь за яалтч хөө одоо миний цуслан одоо хөөхөд ахгүй цагаас л одоо шилбүр өнөч одоо морь шилбүр өнөч одоо хөөхтөл бол дааг сургаал одоо хурдан морь өнөч өссөн тэр нутагт миний төрсөн нутаг дугант гэж цуслан баг. За тэгээд цаашлаад ингээл одоо эдгэр насандаа ингээл хонь мала хариулаад ингээл хатуу мала уцаас хариулаад нааша чааш ингээл явахд яг тэр буурал мянган гэдэг гурван сайхан ихрийн мянганы тэр сайхан шүтэн уул бол одоо цагаан чулууд цагаан хайрхан шилүүстэй гэж гурван сумын яг нэг нутгийн нэг зааг огтлцэл дээр байдаг байхгүй. Тэгээ ийм сайхан. За наран тоон төдөг бол манай нутгийн одоо манай баг бүргээд одоо ах одоо хамаатан сотны манай одоо хаварч чи үйлчдэг ийм сайхан уул өвлжөө хаварч дуун тийм амн махар дүүрээ ави мал мэхэний идэт нэгэр Тэгээ яалтчгүй энэ дуу маань бол одоо нутгийн дуу мөнөөс мөн. За тэгээд энэ дуу уран бүтээл одоо энэ нутгаас төрж орж байгаа уран бүтээлч юм. Энийг би дуулах хэрэгтэй байна гэж яруу найрагчтай очиж хандсан. Тэгээ яруу найрагч маань яалтчгүй чи одоо энэ дуу бол одоо Ариун Баатар дуу Эрдэнэ нутгаа юу болсон. Ариун Баатар бол дуулахтаа бол хэтэрхий одоо ингээд уул усны ингээд нэрийг оруулаад байхаар шалгалт дууны дуу болчиход байна. Дууны утгаг бол үнэхээр сайхан дуу. Би дуулахдаа буурал уулсад буурал мянгад будан татна гэдэг үг ин буурал уулсад будан татна гэдэг бол яа ингэх юм бол бас ингээд өргөн цар хүрээтэй дуу болно гэд. Хих мэдчлэн одоо манай Ариун Баатар их маань өгнүүдийн цэс залруу дуулсан байт юм билээ. Тэгээ энэ дуу бол дуулах шалтгаан нь ерөөсөө утгахстай мэл холбоотой. Утгах чирэнд тэндээ байх юм. Тэгээ яагаад ч юу одоо манай сумч нь одоо өнөөдрийн хувьд гэхэд 70 жилийн түүхтэй одоогоос 20 жилийн өмнө 50 жил гэдэг тэгэхээр манайх чинь одоо цагаан хайрхан шилүүртэй сумаас одоо тусгаарлагдчих одоо сум бий болчихсон. Тухайн одоо сум орны нутгийн онцлог уран бүтээлч хэм бол одоо ард тумны одоо хайртай дуучин аргалахын алдар дуучин атар сурунгаа гэж гайхалтай сайхан уран бүтээлч л одоо яалч ч одоо бидний өвөгд эцсийн тэр одоо цагаан хайрхан сумын өгшөлттэй манай цагаан чулуутай одоо нутаг зүсрийн цагаан хайрхны хахад одоо цагаан хайрхны сумын хүн тэгэл одоо манай эмээтэй бол одоо жимсэнд одоо зовоодны бүсгүүчүүдтэй жимсэнд явхад л адар сурунгаагаараас жимс түүлэгдгүүлсэн гэж байгаа. Зовоодны тэр бүсгүүчүүдээс адар сурунгааг дуулуулсараагаал орой гертэ харахад нь зовоод бүсгүүчүүд сайхан савын дүр гэчгөл герт нь хартыг гэсэн. Тийм сайхан одоо дуучны нутаг нутгийн хөөхд за дээрэс нь одоо баруун аймгийн одоо ээж гавьяд гэж стартын дөг зинхэн утгаар нь сайхан ард түмэндээ хүргэж яасан гайхалтай сайхан явцсан гавьяд гэж сайхан гавьяатийнхаа одоо энэ сайхан одоо уран бүтээлчдийн хараас л одоо
кисгэж юмдаа одоо найцсан тэгээд бас. Ер нь бол урлагт одоо анх одоо хөл тавих болсон цаг үе. Ер нь тэг бид нар чинь баг сургуульд байхын л одоо тэгээд ярга наадам урлагийн үзлэг гээл одоо дуулах дуртай, бүжиглэх дуртай, хөгжмөд дуртай хүүхдүүд нь тэгээд тэндээсээ тодорчдээ шүү дээ тийм ээ. Тэгэл ер нь бол одоо нэгдүгээр ангид ороод аавсыг одоо заалгаалж эхэлсэн цагаас авахгүй бол цагаан толгойн баяраараа л эхлээд дуулж эхэлсэн тийм. Тэгэл цагаан толгойн баяраараа дуулаад одоо тэгж дуулаад тэгэл одоо тэгэл тухайн одоо сургуулийн одоо урлагийн үзлэгийн наадам тэгэл одоо хаврын одоо ярга наадам гэдэг ингээд манайх чинь одоо урд дөрвөн бүс нь одоо ярга наадам нэг хийчээд бүсээс шалгарсан бол 8 гүчтэй одоо нэгдсэн одоо ярга наадамд ордог. Ийм гих мэтчлэн тэр цаг үеэс л одоо эхэлсэн. Тэгэл тэрнийхээ сайхан хөсөлмөрөөдлөхөө замналаар явжгаад 8 дугаар ангид төгсөөд Завхан аймгийн Чандмын эрдэнэ төгсөлбөр сургуульд багшийн гүнзгий анги нээгдлээ гэдэг нүгт нь тийш очиж шалгалт өгөө тэнцэжсэн. Тэгээд тэнд одоо юунд нь тэнцсэн гэхээр хөгжмийн багшийн ангиар тэнцэжсэн. За тэгээд хөгжмийн багшийн ангид бол ерөнхийдөө 10 дугаар ангид нь бол за чи хөгжмийн багш болох учраас чи одоо хөгжмийн тодорхой хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгжээ чи одоо дараа дараагийн сургуульд суралцах тийм боломжтой гэдэг тийм шаардлага тавьжсэн учраас тэр одоо ингээд 2 жил сурсан. За Дарма азар гэж сайхан багшаараа 2 жил хичээл заалгаад ерөнхийдөө би ч одоо математик монгол хэл мэдлэлрүүс нэг таажирахгүй шүү дээ. Тэгэл ер нь юм бол одоо тэр сургуулийн одоо тэр урлаг залруулалт явчихсан. Тэгж л одоо явж байгаа сургуулаа төгсөөд солин дэ сургуулийн хөгжмийн багшаанд орсон гэдэг. 2004 онд. Тэгээ тэндээ дөнгөн данга нэг 2 жил сурдаг юм аа. Тэгэл одоо хөдөөс ирсэн хүүхдүүч юу вэ тийм үү тэгэл гэр орноо сар их шалтгаан байгаа тийм. Тэгэл аварга одоо ер нь бол бас л ер нь одоо тэр хөгжмийн хичээлийн тэрдээ их тааруу. За тэгээ нөгөө сонгож авсан хөгжим маань ерөөсөн яавч одоо ингээд одоо би ч одоо ингээд тэр үед чинь одоо 400 чинь 120 гаруй залуучууд хүүхдүүд одоо орж исэн. Тэгэхээр одоо тэн дээрс одоо үндсэн одоо хөгжим сонгодог одоо тэр үндсний хөгжимдээ хууч хэрэг хөгжим сонгогч таарсан. Тэгээ би одоо хууч хэрэг хөгжим бариад ингээд сонгоод ингээд тоглохлоор одоо ерөөсөн нэгдэв. Санаа нээцдгөө. Тэгээ манай хуучрын багш инхмаа багш манай айгүй сайхан хичээл заадаг байсан л д. Тэгээ манай Батмунхэ найз бас хуучрын багш ангид зөв очсон. Тэгээр аа нэг одоо наагддаа одоо яасан гэсэн таксаж намайг ингээд доторлоо чимгсэн чинь нэг өмнөдөө шүтлээрсэн чинь энэ хөхөн нэг энэ доторлынхын гоёнд хөхрэн болцсон барай цус үрцэн байна. Хөрс муутай амтсан шүү дээ манай найз чинь. Тэгээд ер нь хоёлаа бодчих. Ер нь хоёлын энэ сургуулаа ширнэ гарвал яасан. Чи өтер хизээч хууч өргөжүн сураад хууч өргөжүн тоглоо энэ тэнд одоо нэг хичээл сургууль заагаад юм гэж байхгүй. На ядаж одоо энэ хэдэн пэс итүүдэ нэг юм сурж аваад нэг 7 нотоо нэг шалгалгүй нэг мэдээд авчих юмсан. Тэгээ бусдаарч одоо болохгүй л одоо тэгээ боли гэдэг юм шийдэлдгээр туйла зөлийн чөлөө автыг. Тэр энэ үндсэндээ хууч өргөжүнс л болсон. Ерөнхийдөө тэгээл одоо жил хагас жил шичмэл хууч өргөжүнд үзсэнэлтэй нэг төр хурц орж ирэв. Тэгэл бас нэг өнгө тоон олдохгүй. Гэхдээ тэр чинь нарийн утсан хөгжим яриа. Өөнийх хоёр хөгжим мэлээ шүү дээ. Чадахгүй хүн дэ ч бас амарч гүйч. Чаддаг хүмүүс болох хоёр хөгжим. Тэгээд яриад тэгээд нөгөө дээ чи нөгөө малчны зэлэр сургуульд сурч ирсэн. Тэгээд нөгөө эмээгийнхэн тэтгэврээ юуныг төлбөрийнхэн зөрөг хийдэг байсан. Тохой 100 эд юм аа тэр мөрөд хийдэг байсан юм болоо да. Тэгээ нөгөө имидэ сургуульд сураад байгаа л эхэлчихдээ. Тэгээ миний хүү одоо нэр сургуульд төгсчөр диплом урамтэр ч юм уу имигийнхнээс та магнатын найл гэдэг. Тэгээ хоёр нөхөд тэгэл хоёр тал. Тэгээ тэр үед чи нөгөө холбоонд орчиж уцаар ярддаг байсан. Тэгээ сумд бол таксоноор. Ман мэдэн тэр нөгөө нэг шууд холбоонд орчиж байгаа нэг картны юм арилгаж байгаа тэргийг хийж ярь 1000 төгрөгтөндөө тэргийг нь. Тэнгүүдээ тэргийг бас нуунаа хүн амтхан харцдаг энэ тэргийг ингэж гад нь ухас ухаж байгаа. Тэгэж Остус цараа ярддаг. Тэгээ их гэрээг сандаг байсан шиг сандаг байсан юм аа. Ер нь тэгдэв бас тэгэл хөөсч мөс бол ингээл хэрэг хэрэг. Ер нь сургууль суух тийм ер нь гэцдэс нь хоёрдчдаг тийм. Сонирхол жоохон буураад явцдаг. Ялангуяа тэр хууч хөргөжмөнг ингээл тавтаа суухлаар тэгээл нэг тийм. Манай сургууль ч ямар л энэ тэндгүү зүгээр тийм. Тийм ингээл тэндгүү хуурдлаа тэгэл юм. Хөгтө хөггүй ингээл энэ тэндгүү юмнууд явж яддаг. Өөрөө юус тоглоод байгаа юм. Тэгээд тэрээс ихэ завсарлаа хажигтүүж ирсэн байж тийм ингээл үйлсчсэндээ дээр нь мэд харахгүй. Тэгээд үйлс бол тэгээд тэгсэгээл тэгээд автобус автобус суухаар чи тэгсэгээл. Гэхдээ ярихтаа нэг ингээд
Тэр нь оюутны болгонд тохиолддог юм л да ганц бид нар тийм тохиолдож байгаа юм шүү дээ. Тэгээ тэр одоо биднээс ирсэн оюутнууд бол тэр шалгуурыг давсан, тэр одоо цаг үеийг давсан залуучууд одоо сайхан сургуультай мэргэжсэн эзэмшээрээ сайхан одоо явж байгаа шүү дээ, тийм ээ. Хих мэдчлэн одоо оюутны амьдрал бол одоо тиймэрхүү л байл шүү дээ. Тэгээд одоо аврах хөгжмийн багш ангиас чөлөөд гард юм аа. Тэгээд театрал байгаа. Тэгээд одоо яаж ором диплом бүгд хэрэгтэй арих вэ гэж одоо ямар нэгэн байдлаар сургуульд сууж байгаа нэг диплом нь тэр авдсан байгаа шүү дээ. Менежмент ангид орол гэж. Яваал орсон чинь тэр англи хэл хэлсэн чинь ерөөсөө ерөнхийдөө менежмент гэдэг бол ерөөсөө үндсэн нэг хичээл нь бол англи хэл мэлгээл ингээл. Нөө англи хэл ерөөсөө аа байхгүй хүн шүү дээ би чинь. Хоочроосоо дор юм болох нэ баг. Заавар гиндээ ингис гэж яагаад төгсчихгүй автаа бодгоо хэсэгээ намайг яаж оруулж байгаа юм бэ? За тэгэл яг хөтлөж бичиж байгаа юм ди бичнэ гэж байхгүй шүү. Тэгэл ангийн хоогтуд мөхтүүдээс хуулж муулаа. Тэгэл нэг улсын шалгалт гэсэн чинь улсын шалгалт гэсэн чинь менежмент маркетинг дээрээс нь он юу англи хэлний нөгөө улсын шалгалт ороод ирдэг. Одоо ёстой тэн дээр нам суусан да. Эх орны алтан гурвал нэг юм авсан байт юм бэлээ. Тэр чи яаж нэг юм авсан байт юм. Тэгэл нэг юм дипломт болоо гэртээ ирж иж үлээ. Тэм өнийх нь магнат юм тэгээ. Тэгэд ерөнхийдөө та би одоо ер нь сумын соёлын төвийн эрхлэгч болох юм байна гэдэг юм ойлголттайсан баг сурвалж өгсөн. Тэгээ сургуульд өсөөд соёлын төв дээр очиод ахтай уулзаад соёлын төвэрлэгчтэйгээ уулзаад засаг даргатайгаа уулзсан чинь бас тухайн үед ах уралж ирсэн. Ер нь одоо ингээд бас ахихаа тоготой хол руу өнгөх гэдэг бол бас дэмэдэ миний төс залуу хүн байна бас өөрөх ирээдүй бод гэдэггүй юм. Тэр үг одоо надад тест айгүй яг гэтэл бодогддог. Ахын үгэнд би ороод нэрэл одоо нэг нутгийн орондоо олон жил ажилласан тэр хүний ажлыг одоо би булаацалтаад ч юм ингээд очих юм бол бас тэр ах одоо ажил төрлөг болно. Дээрээс нь одоо хүүхдүүдээ одоо юугаар тийчихвэл ингээд ийм юм баригдаж шүү дээ. Тэгээ одоо тэр ахын үгэнд орсноор би бас сумныхаа соёлын төв рүү нэг хайхтар улаарай гүшүү. Тэгээд би яргуун надан болоод хаварч 5 сарын дундуур болоод сум болгоноос нөгөө урд хөдөлгөлт аваргууд очиж дуулна шүү дээ. Тэгээ би очиод нөгөө баасан дээр чихэхэн хос шаргайд дуулдаг юм агац тий. Хос шаргач чинь тэр үед зүгт мандчихсан доо ер нь сайхан уран бүтээл шүү дээ. Тэгээд хос шаргайг дуулаад тэгээд ерөнхийдөө тэр гадаа талбай дээр дуулж гисэн чинь манай театрын дарга намайг дуудтдаг. Тэгээд яваад чинь чинь за чи аан сурдгу яад гэдэг үгээ. За би ингээд юм юм сургууль ингээд өгсөд ирсэн одоо ингээд одоо угнууд сумынхаа соёлын төвд очиж ажиллаж гисэн чи одоо боломж олцоос бага байх шиг байна. Тэгээд ерөнхийдөө бас энэ чиглэлээр ажиллах сонирхолтой гэсэн чинь заа чи надад та уулзаарай гэд. Тэгээд театрын дарагтай очиж уулзсан чи. За чамайг дуулж байгаа чинь сонслоо. За чи ямар ч байсан манайд нэг хитэн сар дагалтан гар дуулаадах гэдэг лээ. Тэгэл аймгийнхаа театрт дагалтан дуучин гар дуулаад тэгэл тэр ночрооны шгшүүл хурд энэ тэр гээл аюу гой наадан болвол тэр бас наадмын талбай дээр авраг дуулдаг юм хэвчээ. Нөгөө хашир гал дуулж. Баярын концерт тусан хашир гал дуулж. Тэгээ дуулсан чинь тэт үзэгчэд тэт алж байна наа хэмжээл тэт гэрэлж хэт асаал гоё дуулж байгаа юм. Тэгсэн чинь манай театрын хоёр талаар ингээд тайзны харилцаа хэсчихсэн л салгалчаал ингээд гоё байна. Тэгээлж тэгсэн чинь Стивлээ бол нэг сэсгэрд мэсгэрэл ингээд нэг ороод ирдэг тэт. Тэгээл ингээд л ингээд дарсан чинь энэ артлын хермаанаас чинь гоо ойлын цаас гэдэг чинь зүгээр уфтараа хөвчихсэн зүгээр салхин зүгээр амирч гэдэг юм гата талбай дээр чинь тэ Тэрийг яаж хүмүүс шоолоод өсөвөл мэдээлэл шиг бод. Аа, оо баачтай л гэж. Яа, тэгээд хоёр дахь удаа хүмүүс хоёр дэмжиж чинь л гээд дуулаад. Тэр нэг гэрэл мэрэлчин гэдээ тусаад ирэхэд сүүдэр тусдаг юм байна. Ингээд харсан чинь нэг нэг юм байна. Сүүлтэй чинь гэсэн чинь найрын заас байр тест. Хөөс ингээд аль нь одоо урлагд одоо хөвчөлтэй адлын удалтай юм их тэр их хөө. Тэгээд тэндээс дуулах ер нь дуулаад явал боломоор юм байна гэж бодоод Тэ манай хүрлээ гэж найз маань номи студент хэрэг хүрлээ маань бас студент дүн гэж оруулж ирээд бас хоолойгоо бичгээл хөгжмийн арилгах хийхэл ингээд эхэлчихсэн цаг үйл тээ. Тэгээд хүрлээ маань бас ингээд нэг хоёр өрөөнд нэг одооных шиг студент цонх монх байхгүй. Тэгээд хаалгаар нэг завсраар нэг утас муцаа гаргаад тэгээд намайг дээлэн мөрөглөд дуулуулдаг. Тэгээд хүрлээ акустик хийж байгаа байдлаа. Тэгээд хүрлээ тэрий чинь намайг дуулаад байл гэж бид энэ дуулаа л төрөлгөө ингэс хийж нөмөрч байл ингээд дуулаа л. Тэгээс сүултэн хөс бас ингэж гоёж. Болж юм болоо одоо болох гэж одоо нэг болчих гэдэг. Тэрийг сайхан ярьж илээ гэдэг. Тэгэж би студ хийж хөгжмийн найруулагч болж ялаа чи тэгэж дуусныхаа гараа хэлж илээ гэдэг. Хүний амьдрал нэр гоё уу баялаг.
Тэгэл одоо тэрнээс одоо 10 гаруй жил болсон ба шүү дээ. Хамгийн анхны уран бүтээл. Хамгийн анхны уран бүтээл ер нь хамгийн анх студид болсон доо бол одоо Батмөхтөгийн би нэг Өвөр Монголд болчихсон байна. 2007 он, 6-7 онд 15-ны сар гэдэг. А тэр чи бас панограм энэ тэр бас хинээс ч гусцсан мэдхгүй тэгэл мөх жохноос л авч ирсэн. Тэр дээр бас хоёла. Тэгсэн чинь даваа бичүүлж байгаа байх. Бичүүлж байгаа. Тэгээ буяах чи анх одоо бас студид нэгэл буяах. Буяах, софт буяах. Тэгэл тэр нэг автэврийн тоотл ээний гавьд тэр хүүтэй студид оруулж ирсэн байх та ингээд байдаг гэсэн. Тэр хоёла буяахыг унтцаа гурван панограм гусан. Тэгж байгаа тэр 15-ны сарыг гуссан юм байл. Тэгээ нэг хоолонд орж тэгсэн чинь дараа нэг мэдсэн чинь манай баа дуулаад клип хийсэн байж гэдэг юм уу. Тэр 15-ныхаа сард тэг анх студид гэж хоолонд орж ирсэн. Тэг яг өөрийн анхны хамгийн анхны уран бүтээл хэм бол одоо би ч одоо бас 12 онд анхны сэтгэл гаргацсан хүн шүү дээ 60 жил яваар. Гэгээ хэр гээд манай их багш, номын багшийн маань одоо шүлэг аялуугаар утсан. Намсрайхын хонгорч хамдаа гэж сайх уран бүтээлийг шүлэг бүтсэн. Шэрэг чамс гэдэг багш байдаг. Тэр багшийнхаа анхны тэр багшийнхаа одоо зохиосон шүлгээр л одоо аялуугаар л анхны үеийн өөрийн уран бүтээлийг хийсэн л дээ. Тэгэл одоо 10 одоо ингээд 12 оноос 22 он гэдэг чинь 10 жилийн дараа бас яг хоёр дахь би таасан том гарч байна. Одоо энэ сарын 4 сарын 23-нд нийслэлийн олон улсын худалдааны төв Нарантул худалдааны төв дээр цомгийн өдрөлгөө хийх гэж байна. Тий. Тэгэл одоо урлагийн хүмүүс уран бүтээлч дуучид яаж одоо хатуу хөтөө замыг сайхан дар замыг дардам хэцүү замыг туулж ирсэн яг тэрний ялээр л ингэж одоо 10 жил хүрлээ. Тийм ээ. Цомгийн баяр 23-нд. Цомгийн баяр 23-нд. 1 цагаас. Тий, 10 цагаас гэж байгаа. Тий. 10 цагаас. Тий, 10 цагаас. Өглөө 10 цагаас. Тий, ерөнхийдөө 10 цагаас гэсэн. Тэгээд ерөнхийдөө эхлэх цаг нь бол 11:40. Ерөнхийдөө монголчууд мас бэлгэшээдэх цаг нь 0 цагаас эхэлдэг. Ер нь Нарантуулыг сонгодог учир нь юу вэ? Тэгээд ерөнхийдөө яг зөв найз нөхдөдтэй зөвлөлдсөн л дөө. За хүннөө молд бол сэдийн баяр цомгийн баяр хийгээд хүмүүс бол бас тэнд очиж сурцсан бас цэвэрхэн гоё ярчинтэй гэж хэлжсэн. Тэгээд яагаад тэгээд тэр Нарантуулыг сонгосон гэхээр ер нь бол бас уран бүтээлч цомгийн баяр ихэнх нь бол Нарантуул худалдааны өдр хийгээд байдаг байсан боловч сүүлийн үед 2 жилийн короногоос болоод яг Нарантуул дээр цомгийн баяр хийсэн одоо уран бүтээлч байгаагүй байхгүй. Найз нөхдөд зөвлөд байхад. Тэгэхээр энэ 2 жилийн хугацаанд 3 жилийн хугацаанд энэ коронавитой байсан цаг үед уран бүтээлчдээс тэнд одоо цомгийн баяр хийх юм бол одоо тэр худалдааны төлөөлөгч нар болоод дэргэр үйлчлүүлж байгаа хүмүүс бас жоохон хамрах хүр юм ихтэй юм болоо гэдэг ярилцаад. Тэгээд тэнд шийдэл гаргасан. Одоо олон уран бүтээл дуулагдсан байгаа амтрахын тий. Тэр дундаас одоо би бас нэг уран бүтээлч их хайртай л да тэр Бав ахын нэг шүлэгтэй. Тий, Бав удирчхийн шүлэг урлагийн гойлсон Сэрэдгай. Тэр дууч бас яг ингээл 10 жил анх дуулал одоо 9 жил болсон байгаа байхгүй юу. Би хайр юм хүсэл юм гээд. Би хайр юм хүсэл юм. Биллиг юрлын шудар юм. Хүмүүний сэтгэл Зоолтж бүхэлдсөө Хүхмдэг таали Өвс юмаа Би шүүдэр юм Өвс юмаа Тэрэнхэд эхлээд бид тэр дүг дуулахтаа анханаас их анх дуулахтаа ойлгох байхгүй. Тэгээд яагаад би баахад гой хайрын шүлэг бичээд өгөөч гэж би эхэлсэн. Тэрхүүтэй хайр дурлал одоо хань ижилтэн зөрөлт юм гоё гигэл гэж шүлэгчээдэг өч гэж одоо хэлсэн боловч баах тэр шүлгийг маш гоё гүн ухааны философийн тем бичсэн байхгүй би яг гигэ юм өглөө юм би тэнгэр юм би гигэ юм би хатдаг юм утрын юм хуур юм дуу юм тэг ингээд би одоо сая ингээд 4 жилийн өмнө хоолонд ороод ингээд дуулж яхад нэрэл
хүн энэ орчлон хорвоо дэлхийд амьдарч байгаа. Би өөрийгөө яг юу гэж боддог? Би одоо юутай ингэж одоо ингэж харьцаж юунаас одоо ирж хүчээ авдаг? Юутай одоо холбогдож одоо хүн амьд явдаг юм бэ гэдэг? Юутай холбогдож хүн амьдраад байдаг юм гэдгийг мэгэлбэ тэр дууныхаа сүлгэнээс тэгж ойлгосон шүү дээ. Тэгэхээр хүн бол одоо бас тэр хүн хөтлөө юм сурна гэж байна. Юм байгаад би тэр дуу сонсчаад энэ одоо зөвхөн ганцхан энэ дуу маш том маш олон зүйлийг одоо багтаасан хамруулсан байна да гэж би харж ирсэн байхгүй. Тэгээд их би батамдрахаа их азтай юм да. Одоо маш олон дуу уран бүтээлчд л ингээл уран бүтээлийн ирэл хайгуул хийгээл явчихсан шүү дээ. Тэгээд бас хүний хувь тохиол хүний бас нэг юу гэж байдаг юм шүү гэ. Тэр эзэн одоо эзэнтэй гэж ярьдаг тийм ээ. Тийм манай уран бүтээлчд нар бол ярихтай бол ямарваа нэгэн уран бүтээл бол одоо цаг үеийн одоо ингээд дагаад яг хугацаандаа л бол гарч ирдэг. Жишээ нь манай Батуулдахаас би юу их юм сурсан байдаг байхгүй юу? Батуулдахтайгаа олон сайхан орнотгийн сумуудаар Батуулдахтайгаа явж би хүн чинь ерөнхийдөө парагддаг амьдрал дээр л юм сурдаг шүү дээ тийм ээ. Тэгэл ингээд сум орнотгаар ингээд явж яхад хоёр ахыг ингээд дагаад явж яхад л. Тухайн үед ингээд хоёр ахын гой ингээд талбаан дээр явж байгаа ч тэндээс би айгүй гой их юм сурч байгаа. Тэр ямар нэгэн туунуудыг яаж сонголт болж ин зэрэгтэлтэй яаж харьцдаг юм байна гээл ингээл гэх мэт чи маш олон зүйлийг сурч авч байгаа. Дараа нь би Эрдэнэ ертөгөө ингээл 200 гаруй сумаар хамт тоглолт хийх юмсан байхгүй. Дэндэвд найстай. Тэгэхэд бол өө бүр ингээл баг хизээ хазааны тийм ээ. Ахнараас сурсан юм болоо тэр яг амьдрал дээр хэрэгжүүлээд ингээл явчихдаг. Юу хийдэг хүн тэгээ практик дээр хэм сурдаг юм байна даа гэж ойлгож байна. Тэгээд одоо тэр дууны эзэн бол Батундрах муу юм байна л гэж би бодож исэн байхгүй. Би хайр юм хүсэл юм тий. Би хайр юм хүсэл юм гээд. Тэгэд тэр одоо үгэн дээр нь тэр аялгуун зогсон байгаа. Тий. Тэгээд тэр одоо гэж агуу мундаг хүн одоо тэр аялгуун шахална гэдэг л бас. Тэгээд лава хоолоогоор тий. Дамжаад ингээд гарна гэдэг. Магадгүй би бол өөр хүний дууснаар болов мэдхгүй одоо надад буухгүй байсан байхгүй. За энэ яг л Батамдрахын дуу юм байсан юм байна да. Ер нь Батамдрах дуу юм байна. Тэгээд юм эзний олно гэдэг сайхан юм да. Уран бүтээл эзний олно, дуучин эзний олно гэдэг уран бүтээлээ олно гэдэг сайхан юм байна л гэж бодож исэн. Би эндрэл юм очролоё. Бишрмэс тэгэлийн хуурё. Дартын амьдарлык аргадч мэдэмэлцээ. Намуухан уянга дуу юма би хуурё. Дуу юма. Тэгээ одоо би бас их олзуурхаад байдаг ч тэгэхөө. Юу гэхээр одоо манай сургуулиас одоо яг энэ цаг үед ингээд шантаршгүй тууштай дууны урлагийнхаа төлөө зүтгэж байгаа хэд хэдэн сайхан залуучууд байгаа байхгүй юу? Одоо манай ерөөлц зүхэ бай тээ. Тий, одоо яалт ч одоо бидний сургуулийн бүтээгдэхүүн үү? Тий, тэгэл одоо яг нэг үеийн төсөлтийн хэрэгтэй юм шин тээ. Тий, одоо чи байна ингээд одоо манай саран хөгийн дархан бэрэгдэгдүү бол энэ тэмдэглэл хүн маш сайн мэддэг юм байна шүү дээ. Дархан бэрэг манд ч одоо зайлвал тэгээ намайг уран бүтээл хийж байгаа. Тэгээ манай Батмөх маань байна. Манай Батмөх дулуур сарны айлгуу гэж Цэнхэр хангаануудыг ямар сайхан өөрийнхөө хэв мэйгээр дуулуу тий. Ингээд ингээд явахад л болоод бас одоо тэгэл бас бидний мэдхгүй залууч зөндөө байдаг тийм ээ. Өнөөдөр бас бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч за студи маань хаймарт одоо хүрэлцэн ирээд тоглолтынхаа талаар за мөн одоо тун удахгүй болох ч бас цомгийн баярынхаа талаар за сайх уран бүтээлүүдийнхаа талаар за тэгээд одоо бас хөшөө дурсамжтай сайхан халуун дотны яриа өрнүүлсэнд баярлалаа аюун төрөнд маш их баярлалаа та бүхэндээ бас энэ сайхан онцлох дугаартаа орж оролцуулна гэдэг бол уран бүтээлч хүний хувьд бас их сайхан хэрэг шүүд тийм ээ. Тэгээд тун удахгүй болох ч байгаа цомгийн баярт нь за мөн араас нь 4 сарын 29-нд болох Устын нутагт хүүчин явна. Сайхан уран бүтээлийн тоглолтод телевиз үзэж байгаас нийт үзэгчдийн өмнөөс
маш том тийм дүүрэн сайхан амжилтыг найздаа хүсэрэй. За маш их баярлалаа. Тэгээд уран бүтээч хүний одоо яг одоо тууштай явж байгаад одоо нэг л одоо уран бүтээлээрээ нэрлэгдэж одоо нэг л одоо дуугаараа өөрийгөө овглож олонныхоо хайр хүндэтгэлийг хүлээж тэрэн дээрээс эрчгүүч явж тэн дээрээс олон сайхан уран бүтээлчийг бүтээлэг төрүүлж ингэж явдаг бол одоо яах аргагүй уран бүтээч хүний нэр хөдөлмөр юм аа гэж би хардаг. Тийм учраас энэ сайхан уран бүтээлээрээ нэрлээд анхныхаа уран бүтээлийн дуун сэнгүүнийг Юби Паласын концертийг танхимд 2022 оны 4-р сарын 29-ны өдөр 19 цагт одоо тоглох гэж байгаа одоо уран бүтээч хүний үд маш их баяртай байна. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа мөн одоо энэ сайхан нэвтрүүлэгт өрн оролцуулсан телевизийн хамт олонд маш их баярлалаа. Та бүхэндээ амьдралд над жаргал энэ хорвогийн гэгэн бүхний дэдийг хүсэн өрөөё. За баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгээрээ иргэн уулзлаа түр баяртай үзэгчтэй. Очоод цогт